За, YouTube дээр маш олон гоё гоё подкастууд байдаг. Тэгээд бид нас хэлний бэрхшээл, ажил ачаалаас болоод энэ подкаст ярьж байгаа яг хэрэгтэй мэдээллүүдийг бүрэн дүрэн ойлгож авч чаддаггүй. Тэгээд би хиймэл оюун ухаан ашиглаад энийг яаж бүрэн дүрэн ойлгох уу, яаж энтэйгээ ярилцах уу гэдэг зааж өгье. Энэ айгүй амархан. За, эхлээд YouTube видеогийн линкийг хуулж аваад YouTube Transcript IO гэдэг вебсайт байгаа. Ийшээ оруулж өгнө. Тэгээд ерөнхийдөө YouTube видеогийн бүх скриптийг бэлэн болоод авчаа гэсэн үг. Тэгээд би энд бэлэн prompt бэлдсэн байгаа. Та миний энэ бэлдсэн prompt-ыг ашиглаж болно. За, би бол энэ релийн сэтгэлтэй өвтэй чи хэрэгтэй бол хуулж аваад ашиглаж болно. За, тэгээд транскриптээ хуулж авлаа. Бүх хэсэгт нь транскриптээ орууллаа. За, ингээд ерөнхийдөө энэ prompt нь яадаг вэ гэхээр үндсэн гол гол core message-үүд, тэгээд гол гол мэдж авах хэрэгтэй зүйлс, ямар ямар баримтууд дурдсан гэдэг иймэрхүү зүйлсийг чамд бол 1 минут гэхгүй хугацаар гаргаад өгчнө. За, тэгээд яг чиний хүсэж байгаа мэдээг олж авахгүй, авах гэж байгаа мэдээлэл байхгүй бол доор нь энэ подкастын хүрээнд асуултуудаа асуугаад ярилцаад явж болно. Тэгээд Google Gemini, ChatGPT, Claude гэдэг бүгдэн дээр нь ашиглах боломжтой. Тэгээд туршаад үзээрэй.